шийдсэн гоо шилдэг гүйцэтгэсэн оночгоос Цэрен Баатар игээд авсан. За энэ дөрөв тоглож боломж бол нурааны дөрөв бол харагдаад байна шүү. За ямар гоё ажиллагаа вэ? Их таны Цэрен Баатар эхний оноог авчирж байна. За Цингүн Баяр үгийг эзэмшиж байгаа. Цингүн Баяр. За Цэрен Баатар дэлгэр нэм авсан. За дэлгэр нэмийн дундын заншил томсоо. Гавтгаа оночтой нэмэлт шийдлэг гүйцэтгэхтэй олсон. Маш төв тоглолт үзүүллээ. За манай хожих юм бол дараа нь Витэз Роман баг манай охид тоглохоо дараагийн шатнд хүлээж байгаа гэдэг хэлэх нь зөв бах. За ингээд үзэж таах хүмүүс монголчууд нь Дэлхийн цагийн сайхан мушкаа сууж байгаарэ. Манай Монгол улсын шигшөөг тамирчид маань ийхүү. Хашиг тоглолтын. За тоглолт 3 тэг болоод ирлээ. За Цэрен Баатар өмгий авсан. Иргэсэн шахсан тоглоом өнөштэй дөрөв тэгээр тоглолтыг гой ихлүүлсэн алдаа юм байна. Арай шумчих шиг боллоо сая. За цаана манай хоолдогийнхан харагдаж байна. Толгой цэцгэлжүүлэгчээс харагдаж байна. Вадим Малик 2 метр өндөртэй. Цингүн Баяр гой өгсөн. Дэлгэр намын тоглоом өнөштэй 5-1 болоод ирлээ. Бөмбөгдөө сайхан цэвэрхэн дарсан байна да. Дэлгэр намын давталгаа яа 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 арай л Орсод чанга үзээд байна шүү 6-2 болсон. За дэлгэр нэм үнцэн шахалтаа хийсэн дээ. Шахсан оноо тэнцүүлж байна. 7-7 болоод ирсэн. Маргааш өрөө шууд Монгол авсад шууд ирэх юм. За нэлээд үртирч бас бэлтгэл сургалтаа Монголд баг цаг төлөвлөгөөтэй байгаа. Цингүн Баяр суусуу шийдсэн. Одоо яаж алдах вэ? Баг 9-т оноо. За манай гацны дээр шийдсэн оновчтой болсон. 12-11 боллоо оноо. За маа бүмг манай талт юм байна. Орсодоос гарсан байна. 2 минут 27 секунд үлдсэн. Дэлгэр нэм. Цингүн Баяр буцаа галгэр нэм төгсөн. За гой хөлбөр явсан. Зөрсөн сая. Тоглоом амжтай. Тоглолтын оноо хэрцаг 12-12 тэнцүүлсэн. Бүмг дахиад алсан. Одоо яарах хэрэггүй. Цингүн Баяр алсан дээрээс шийдсэн шилдэг оновчтой 14-т оноо. 14-12 болоод ирлээ оноо. За чугул тоглолтод чугул оноо авчирлаа Цингүн Баяр. Илью Александрын шидэлт. Шидэлт алдаа байхгүй. За дахиад нэг одоо шидчих хэрэгтэй. Сүмсүм шидсэн. 16-д оноо. Нанжин Гран Прид дээр Москва Динамото тоглож байгаа энэ тохоогийн юмтэйс юм байсан. Тэрийг л дөрөв гимтэйч гэж болов. 2 дараасан баг 3 дараасан Цингүн Баяр шидэлт юу вэ? Шиддэггүй шиддэг байдığım аа гэдэг сагсан өмгөт зүйл байдаг. Тэгээд шидэгч уу шидэгчтэй байдаг гэдэг 1000 оруулаг байх оруулаггүй байсан ч гэсэн эцсийн мөчд оруулдаг хүнийг шидэгч гэдэг юм да. Тэгээд сүүлийн шидэлт алдсан. За гэхдээ бөмбөг манатал гэдэг бол сайн мэдээ. Юу ичвэ сай? Их тэмний Цэрен Баатар гэдэг юм аа энэ залууг. Монголын загштаас ийм амар ислэм даа хийсэн залууг үнэхээр. Өөр тарахгүй алдаа та тогтлохоо олсон. За үнэхээр. Цэрен Баатар авсан. Димитри Кашко. Кашкогоо дэс тогтлохоо хийсэн оновчтой 19 дахь оноо. За одоо 3-1 хийхэд тоог дуусгах гэдэг. За энэ дэлгэр нь маш хурдан боссон. Маш зөв. Барьж байгаа хин одоо хаашаа энэ чинь 10 секундэд тоглох учраас Цингүн Баяр харж байгаа 5 секунд. За шийдсэн. Бэм. 21-17. Улаанбаатар Гарудаа баг. Чиндүү Дэлхийн грам тэмцээний шилдэг дөрөв шалгарч үлдлээ. За хэвээр үнэхээр огшоосон. Амар тоглолт боллоо. Цингүн Баярын шийдэл үнэхээр мартдаггүй. Цэрен Баатар Исламдагийг бүр мартахгүй энэ тоглолтод. Яа, амар тоглолт боллоо. Залуучдаа үнэхээр бахархаж байна аа.